Улсын хурлын дарга эрхэм хүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 12 дугаар сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн зүйлүүдийн хил зөвсөх асуудлыг Улсын хурлын чуулганы 2022 оны 12 дугаар сарын 30, 2023 оны 1-р сарын 5-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2023 оны 1-р тогтоолоор хуулийн төслүүдийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүр бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн зээ сандаг очроор ахлуулж бүрэлдэхүүнд нь Улсын хурлын гишүүн Жэ Батжаргал, Жэ Батсүр, Цэ Даваасүрэн, Бэ Пүрүвдөршнөр ажиллаа. Төсвийн байнгын ороо 2023 оны 4-р сарын 25-ны өдрийн хурлаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр хэлэлцсэн болно. Байнгын орооны хурлаанаар хуулийн төсөлтэй холбогдуулан ажлын хэсгээс гаргасан сануудыг нэг бүрчлэн хэлэлцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Үүнд Монгол Улсыг гадаад улсад сурталчлах засгийн газрын үйл ажиллагаатай холбоотойгоор зөвхөн гадаад улсад бараа үйлчлэгээ худалдан авах тохиолдолд энэ хуулийн үйлчлэлд хамаарахгүй байх. Төвлөрлийг сааруулах бодлогын хүрээнд орон нутгийн төсвийн бүх байгууллагын зарласан тендер шалгаруулалтад тухайн орон нутгийн хуулийн этгээд аж ахуйн нэгжид давуу эрх олгох, захиалагч гүйцэтгчид урьдчилгаа төлбөр олох нөхцөлийг тодорхой болгох, худалдан авах ажиллагааны асуудал эрхэлсэн төрийн захааны байгууллага, аймаг нийслэлийн засаг даргын дэргэдэх худалдан авах ажиллагааны нэгжийн эрхүүргийг холбогдох хууль тогтоомжид нийцүүлэх, худалдан авах ажиллагааны асуудал эрхэлсэн төрийн захааны байгууллагаас төрийн бус байгууллагад шилжүүлж болох зарим чиг үүргийг наривчлан зохицуулах, үнэлгээний орооны зохион байгуулалт, бүрэлдэхүүний талаарх зохицуултыг тодорхой болгох, хуулийн дагаж мөрдөх хугацааг 2023 оны 12-р сарын 1-ний өдрөөс эхлэн мөрдөх нь зүйтэй гэсэн саналууд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Бэ Пүрүвдөрж, Цэ Даваасүрэн, Иш Арднасэд нар хуулийн төсөл болон зарчмын зүртэй сандын томьёолтой холбогдлон асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Иш Арднасэд хуулийн төсөл тусгасан бага үнийг сонгох арга буюу хэмнэлттэй байх зарчим нь эмийн хэрэгсэл, эмнэлгийн тоног төхөөрөмж худалдан авах ажиллагаанд нийцэхгүй байна гэж зарчмын зүртэй санал гаргасныг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгүй болно. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн зүйлүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм хүшүүдээ, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн зүйлүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж гээх хүсье. Анхаарлаа дуусна баярлалаа.